Шулуухан хэлэхэд хэрвээ тийм хөгжим тоглоод гитарчин гэж бол уучлаарай, гитарчин биш шүү дээ. Гитар хөгжим бол одоо бол тулцсан хөгжилтэй өөрийн гэсэн техник, өөрийн импровизац, тэгэл классик гитар, рок гитар, жаз гитар, блюз гитар гитарыг бол төгс тоглох хэрэгтэй, гайхамшигтай байх хэрэгтэй. Маш их олон цагийн бэлтгэл хийх хэрэгтэй, маш их системтэй үзэх хэрэгтэй. Тэрнээс биш зүгээр аккорд бариад тэгээд тэгж байгаа бол хэрвээ тэрийг гитар гэж улсууд бодод санадаг бол шулуухан хэлэхэд бол асар том эндүүрлээ, уучлаарай гэж хэлье. Хүмүүсүүдийн дургүй хүрэх байх. Яасан өнгөрөө ингэж гэж. Гэхдээ энэ бол бодит үнэн яг ийм л дээ. Монголд ч одоо сайн гитарчин гэхлээр Өөжги Вовка гэх. Тэ, Энхболд ах байгаа, Өөжги ах байгаа, Манлай ах байгаа, Хордой Отгонбаяр ах. Манай Монголд ч мундаг мундаг гитарч зөндөө шүү дээ. Би бол хувьдаа бол яг гоё сайн гитарчин гэх юм бол Вовка ахыг хүндэлдэг шүү дээ. Ер нь бол маш чадварлаг гитарч, өөр их даруухан хүн.